би ихт нэг зүйлд бас их эмзэг хандж байгаа юм аа. Энэ мэдээлэл холбооны сүлжээ гэдэг компаниг хувьчил IPO гаргах тохиромжтой биш ээ. Өнөөдөр одоо наа чин кибер аюулгүй байдлын хууль нь батлагдсан. Үндэсний аюулгүй байдлын зэрэгт хамаарх асуудал, кибер аюулгүй байдлын сүлжээ, улсын бүртгэл, боловсрол, эрүүл мэндийн сүлжээ зэрэг энэ үйлчлэгийг бүрэн хариуцж ажиллаж байгаа байгууллагчийн мэдээлэл холбооны сүлжээ шүү. Энэ мэдээлэл холбооны сүлжээ чинь бол нийтдээ нэг 42% нь улсын хэмжээнд бол ингээ хариуцж ажилтгийг юм байна. А тэгээд нөгөө хувийн бусад нетворкинг компаниуд бол жишээ нь 27, 26, зарим нь 5% гэдэг. Тэгээ ингээд эхлэх юм бол энэ мэдээлэл холбооны сүлжээ компани чинь олон нийтэд хувьцааг нь харагдах юм бол нөгөө цөөн хэдэн хувийн байгууллагууд ч энэ одоо хувьчилд оролцож таны давуу байдал үүсчих би байдал үүсчихнэ. Тэгэхээр наад кибер аюулгүй байдлын хууль чинь батлагдсантай холбогдуулаад нэг бүхэл бүтэн улс байнда нэг төрн хариуцдаг мэдээлэл холбооны сүлжээ бас ганц компанитай чинь байя та. Чи улс байнда. Тэгэхээр энэ бол юу ч тохирохгүй. Тэгэхээр мэдээлэл холбооны сүлжээ компани бол авч явах хэрэгтэй. А магадгүй тэр цахилгаан холбоо тэр IT парк энэ төр бол хөвчлөгдөж жагсаалтанд байж болно. Тэгжиж мөнгө төгрөг босгоод нээлттэй компани болж бол. А сүлжээ компани бол юу ч байж болохгүй шүү. Тэр үүнээс хасаач. Энэ компани ча өөрөө төсөвт бас орлого бүрдүүлдэг ашигтай ажиллаж байгаа. Топ 100 аж ахуйн нэгжид одоо дараалал 10 гаруй жил ороод явж байгаа юм ашигтай ажиллаж байгаа компани шүү. Тэг үүнийг заавал ингээл олон нийт хувьцааг нь гаргах гээд байгаа нь тэг зохимжтой биш байнаа.